За сайн байна уу? Хулгийн мэрэг энэ тайм цогт тавтай морилно уу? За өнөөдөр 7 өдрийн мэрэгээ хий гэж бодож байна. 6 сарын 5-наас 6 сарын 11 хүртэл ямархуу 7 өдөр болох вэ гэсэн хиймэр байгаа. За гурван сонголттой урд айдлаар. За энэ гурван картнаас та одоо сэтгэлчин татагтаад байгаа карта сонгороо. 1-р карт ийм зургтай байна. За 2-р карт маань ийм зургтай байна. За 3-р карт юм зэрэгтэй. За 50 сонголтын гэрээ бичлэгээ зөксөж хаад. За өнөөдөр миний ширээ өөрчлөгдсөн байгаа. Яагаад өөрчлөгдсөн бэ? Та гараа гэхгүй. Тийм ямар ч асан миний ширээн дээрх байдлаа өөрчлөгдсөн байна. За ингээд бичлэгтээ оръё. За ингээд хамгийн ихний 1-р картыг сонгосоны мэргэ эхлэе. За 6-р сарын 5-наас 6-р сарын 11 хүртэл ямархуу 7 өдөр болох вэ гэсэн юм ярь хийж байгаа. За ерөнхий байдал өдөр өдрөөр татсан байна. Тэ мессеж карт байна. За ингээд ерөнхий байдал одоо ямархуу 7 өдөр болох вэ? За нэг үзье. Дан. Ерөнхий байдал ямархуу 7 өдөр болох вэ? За энэс эхлэе. Сар гарсан байна. Энэ 7 өдөр болохоор зэрэг юм гоё гэрэлтэй сар гарсан мод тий. Тэгэхээр зэрэг энэ 7 өнөخت сар гэдэг чинь ер нь ал сар шиг гэрэлт гэдэг юм уу те ер нь ал нилээн өөрөөсөө гэрэлдэх таныг одоо бусдын анхаарлын төвд байх та нилээн нэр хүндтэй байх ийм сар бол юу 7 өнөг болж магадгүй гэж бодож байна. Тий. Та нилээн өөрөөсөө гэрэлтснээр одоо бусдын анхаарлын төвд орох гэдэг ч юм уу. Тий, ер нь та нилээн гэрэлдэх өөрөөсөө гэрэлдэхтэй имэрхүү 7 өнөг олж магадгүй гэж бодож байна. За 2-р карт нь болохоор зэрэг жирэмслэлт прегнанс гэдэг ийм карт гарсан байна. Тэгэхээр яг бодитоор одоо жирэмсэн болгоч хүн байж магадгүй эсвэл энэ ямар нэгэн шин нэмийг одоо ямар нэгэн шин зүйл танаас төрөх ямар нэгэн шин зүйл амьдралд чинь бий болохыг тийм билэгдээд энэ карт гарч иж магадгүй гэж бодож байна. За ийм 2-3 падантаа одоо жишээ нь жинхнээсээ төрөх ч юм уу те жинхнээсээ жирэмсэн болох хүн байж магадгүй а тийм биш хүмүүс байх юм бол одоо танаас ямар нэгэн шин зүйл төрнө тэгснээр бол маш тийм шинэлэг ямар нэгэн зүйл төрөх магадлал өндөрөө ийм 7 өнөг гэсэн байна. Тэгээд мөн энэ 7 өнөг энэ хоёр картыг ингээд харах юм бол эсрэг тэсрэг карт тааз таны яг одоогийн байдал болохоор зэрэг тэнийг нэг юм дуугаад өөрийгөө жоохон хүч чадалгүй би одоо яаж чадахгүй ямар хэцүү юм бэ гэдэг ч юм уу нэг жоохон юм хохирчээ дүрт ч юм уу дээ орсон. Тийм байсан байдал чинь энэ 7 өнөгт 7 өнөгийн ихэр ч юм уу сгэл тэг ийм байсан бол энэ 7 өнөгт ингэж шал өөрөөр солигдно гинэ. Тэгээ та одоогор би чадахгүй ямар хэцүү юм бэ гэдэг ч юм ямар нэг юм ингээд хүлэгдсэн маз. Нэг л уцраа олохгүй. А тэгтээ энэ сайн арах юм бол энэ залуу та өөрө босоод энэ орыг өргөөд энэ уяанаас ингээд салж чадхаар ахгүй болно. Тий. Хичээвэл тий. Тий. Тэгээ жоохон хохирчийн дүрд ч юм шиг яг ховь заагаар явж чадахгүй байна. Би ерөөс ховь заагаа нээж чадахгүй байна гэдэг ч юм уу тэгэх чадлагүй тийм мэдрэмж одоо авч байгаа бол энэ 7 өнөгт тийм төрчин бол шууд өөрөөр солигдно. Та нэлээд олон хүн хүнтэй уулзч уучрах холны тийм анхааралтын төвд орох эсвэл ямар нэгэн хамт олонны дунд пати матан ч юм уу тий зугаа цэнгэлж яаж магадгүй тий ямар ч асан хамт олон ямар нэгэн групптэйгээ пати хийх найс нөхдийнхээ дунд оролцох олон хүний анхааралтын төвд олон өдөр дүнд авах хэмжээл иймэрхүү байдлаар энэ 7 өдөр солигдно гэсэн ийм гоё карт байна. За, заамарсан иймэрхүү 7 өдөр болох нь. За, энэ ерөнхий байдал байлаа. За, ингээд нэг нэгээр нь авчирсан байна. Тэгээ нэгд өдрөөс бүтэн сая өдөр хүртэл. За, нэгдэцээ. За, нэгд өдрөөс бүтэн сая өдөр хүртэл иймэрхүү картад гарсан байна. За нэгд өдөр таны хувьд ямар хөө өдөр болох вэ гэх юм бол ямар нэгэн зүйл урд 7 өнөгт алдсан ч юм уу алдагдсан гэд
танаас те өмнө нь ингээд аюу харамсмаар зур болсон гэдэг ч юм уу. Ойлцмаа зөө хөрх. Тийм байсан бол одоо нэг төдөр тэр зүйлээсээ ал ивдэмтэй. Оо ингээд ямар нэг юм алдсан ингэсэн ч гэсэн юу айгу сургамжтай юм боллоо. Тийм. Одоо үгдийн нөгөө монгол үг гэдэг чинь сохорсон биш завшив гэхчээр те нөгөө алдаад ингээд юу алдсан биш харин танд айгу сайн болно гэдэг ч юм уу. Та тэрнээс чинь болоо шал өөр арга зам биш цоо шин зүйл танд гарч ирнэ. Тийм. Одоо дахин боломж гарч ирнэ. Тийм дахин та ингээд те харамсаад ингээд байхгүйгээр тийм дахин хөдөлж эхэлнэ. Ер нь ал одоо нэг төдөр тбие даа гэсэн үг. Ингээд харамсаад ингээд байгаад тахгүй харин тэр зүйлээс бүр илүү гоё боломж олоод одоо шал өөр арга зам гарч ирээд та тэр зөвлөө хөдөлж эхэлнэ. Тийм бие даа. Тийм гоё өдрөө. За тэгчээд 2 төдөр 2 төдөр алсан чинь энэ ингээд юм архиод ингээд цааш явчих жоох байхгүй. Энэ карт буруу арж гарахаар зэрэг юу одоо болж исэн одоо заа зашиг шиг одоо болидоо гэдэг ч юм уу те. Тэгж болсон зүйлдээ та буцаж ирээд одоо дахин тэрийгэ сорьж үзэх. Тий. Одоо болж исэн зүйлдээ л дахин сорьж үзэх. Тий дахиад одоо болцсон өнгөрсөн байсан зүйл дээр буцаж ирээд тий дахин оролдож үзэх. Яа эсвэл одоо өнгөрсөнд одоо болсон зүйлийг ухаарч мэдэх. Аа өнгөрсөнд болсон зүйл чи юм байсан юм бащтай. Тийм байсан юм бащтай. Одоо тэрийгэ нэлээ ухаарч мэдэх өдөр эсвэл болж исэн архисан зүйлээ тэтгэн дахин ирээд дахин сорьж үзэх тийм өдөр болч магадгүй. Тэр нь л айгу өдрөг болох. Ямар нэгэн болцсон байсан, буцсан байсан юм чи босож ирэх гэх мэтчлээ. Иймэрхүү өдөр алах нэ. Тийм аяг олон үзэж болохоор олон хувилбараар хэлээж чадж байна. Тэг ямар ч асуу өөдрөг болох. За зашшгэ болцсон юм аа юм чам та дахиад нэг оролдоод үзье гэдэг чимээс гол болцсон байсан харилцаа ч юм уу ямар нэгэн зүйл ч буцаж ирэх юм их өдөр алах нэ. За тэгээ 3 өдөр. 3 өдөр ууста. Гоё. Ай гоё өдөр ээ нартаа элбэг хангалуун. Сэтгэл ханамж айгу өндөр өдөр. Энэ айгу ариун их ургац гэдэг өдөр аз. Ариун их ургац. Ямар ч ясан элбэг хангалуун байх өдөр юм байна. Сэтгэл ханамж өндөр. Тийм. Урд хийсэн одоо янз бүрийн одоо зөвлөлийнхөө одоо үр дүн хүртэх, ургацаа хураах тийм. Ер нь л айгу сэтгэл хангалуун өндөр элбэг байх өдөр. За 1 2 3 дөрөлт өдөр. Дөрөлт өдөр ямар өдөр алах вэ гэхээр зэрэг. Одоо таны өөрийн төсөөлж одоо мөрөөдөж байсан зүйлдээ одоо хөрөхд айгүй арт одоо баг хөрөхтэй тийм их өдөр алж магадгүй. Тий. Тэг та ямар нэгэн шинэ зүйл эхлэх эсвэл таны хүлээж байсан хүн хүлээж байсан сурагч чимээч юм уу ирэх гэх мэт ийм гоё өдөр алах өдөр байна. Тэмэр жаасан таны өөрийн төсөөлжсэн мөрөөдөжсэн юм чинь бол одоо тан дээр хурц ирэх эсвэл та тэрэндээ хүрэх тийм хүлээжсэн ямар нэгэн зүйл ирэх гэсэн юм гоё өдөр байна. За 4 өдөр 5 өдөр оо ялтай өдөр гинэ 5 өдөр юм гоё. За ялтын карт тарсан байна. 5 өдөр болохоор зэрэг магтуулах тийм хөө бусдаар тийм магтал хөө ямар мундаг юм бэ гэдэг ч юм уу. Тэгээ ер нь бол та ингээд бусдаас илүү нэх гоё болсон юм шиг. Иймэрхүү өдөр ам уу одоо тэгснээр өөрөөр бахархаар юу бахархах өдөрч болчих магадгүй. Тийм одоо бусдын анхаарлын төвд орох тэлийн нэлээ амжилттай юм гоё өдөр байна. За тэгчээд ахсаа өдөр. Ахсаа өдөр гэсэн чи энэ 7 өнөрт нэлээ ядарч юм байна. Ямар ч бас ахсаа өдөр нэлээ чимээгүй амарх өдөр юм байна. Төр зогсолт ер нь ал пава даун нөгөө өвчөд нэлээ тий. Солорсон өдөр болох учраас та нэлээ одоо чимээгүй амарх тийм бие тордох тийм өдөр болж магадгүй юм байна. Тэг ер нь ал төр зогсолт гэдэг юм карт аа. Төр амарлт төр зогсолт гэсэн. Ер нь өмнөд жоохон
чад л жоохон юу power down гэсэн үг. За энэ ямар ч амралтгүй. Бие тордоод ингээд тань нэлээ амарч магадгүй юм өдөр юм байна. За тэгчээд потенциатор болсон Jenas. За одоо ингээд тгий ирч хүч дөрөлдсөн тэг ирч хүч мэн одоо дааш арс гарна гэдэг чинь ирч хүч бол нэлээ бууралттай өдөр. Тийм потенциатор юм чинь тийм тань нэлээ амарч магадгүй юм байна. Тэгвэл тийм дээ. Ямар нэгэн сорилт тулаа ингээд дуусаад дуусах ямар нэг юм дуусах тий одоо таацаа дуусах гэдэг ч юм уу тий а муу тийм бүтцээд болохоор зэрэг та ямар нэг юм хийх хүсэлгүй яг нэг юм ихлээр аваа нэ тий нэг л атал ингээд санаас ал хүсэл төрөхгүй нэг жоо тиймэрхүү ямар нэг юм хийх хүсэл төрөхгүй тий бүтцээд болохоор зэрэг явах та тий нилээ юу ч хийхгүйсэн болов ч тий амраад За ямар ч гэсэн юм нэг юм ирч хүчгүй хүсэл төрөхгүй юм хөө өдөр болцмадгүй танилээ ахсан бүтсэдэр тэгээ амарч магадгүй юм байна. За нэг ямар хөө 7 нэг болох шинжтэй юм байна. За ямар ч гэсэн онцгүй байсан тэгээ ирч хүчгүй ч юм шиг хэцүү байсан байдлаас энэ 7-нд гараад олны дунд орох ирч хүч сэргэх хүмүүсийн анхаарлын төвд орох гэх юм чил юм хөө ерхий байдалтай өдөр шинэ юм төрөх тэм мом тань хэлсэн те. За ингээд энэ 7 оногт танд одоо таны харсан даасан тэнгэр буюу хэлээ савдгийн мессеж за нэгдэцээ. Аа элбэх гэдэг карт авсан байна те. Айгу олон энэ элбэн. За англи хэлтэй хүмүүс нь л ингээд уншиж болно. За мессеж гэх юм бол энэ 7 оногт зориулаа танд харсан даасан тэнгэрүүдээс мессеж юу гэж нэхлээр зэрэг та юу хүсэж байгаа ер нь яг тодорхой шийдэх хэрэгтэй байна л да. Энэ 7 оногт. Тийм. Одоо тэрийг яг хүсэж байгаа зүйлээ голлон одоо голдож анхаарат жоохон тий одоо арга ухаан зарцуулахад та чатгаар тийм байна шүү. Тэрэндээ анхаараа гинэ. Яг та дахиад хэлээ. Одоо та яг юу хүсэж байгаагаа бүр ингээд тодорхой шийдээд яг тэрэндээ голлон анхаарч тэ хүсэлт яг хийх юм а голлон нэг зүйлийг анхаараад тэрэндээ жоохон тэ арга ухаан сэлэхэд л одоо та энэ 7 ногт тэ чадна шүү. Тийм. Тэгээ ер нь бол тэ альва зүйлд бол сэтгэл хийж байгаа зүйлдээ сэтгэл тэ үнэн чи айдал бол маш чухал шүү гэсэн юм карт байна. Танд За танд ийм мессеж өгсөн байна. За таны сонголтын мессежийг бас та ямар карт сонгосон гэдэг чинь бас хэлээж бодож байна. Ингэнэ. Энэ зөөр ёо гэдэг зөө гэдэг логик картыг та сонгосон юм байна. Тэгээ Ариана Кисегиг окор. Ер нь бол бүр ингэж байж боломгүй те маш гайхалтай зүйл энэ те одоо таны амьдралд удахгүй тохиолдлоо гэсэн ийм гоё мессежтэй картыг та сонгосон юм байна. Энэ ч гэсэн бас тийм ёо энэ 7 оногт хамаарльтай мессеж байх гэж бодож байна. Тий. Гайхалтай зүйл энэ 7 оногт л тохиолдож магадгүй тий. Итгэх нь голч хол шүү. Аа муу юу тохиолдох вэ гэдэг бол төсөөлөх бол хэрэггүй юм байна. Төсөөлөх хэрэггүй. Аа муу өөрийгөө дорд үзэх, өөрийнхөө үнэлэмжийг тэмпитээ бууруулаараа тий. Ер нь бол энэ 7 оногт аюу гайхалтай зүйл тэг тохиолох магадлал өндрөөс юм гой карт та сонгосон юм байна. За ингээд одоо бүх картуудаа тайлбарласан байх гэж бодож байна. За ингээд энэ 7 оногт амжилт хүсээд мөн хэрэг таалагдсан бол лайк тарахаа битэм хартаараа мөн таалагдаад та надад одоо комент бичих хүсэлтэй хүмүүс байх юм бол дайланд нь эмоц тарах юм бол би маш их хүснэ. Одоо баярлана. Тийм тэгэхээр зэрэг танааг дэмжиж юм гэсэн үг. А коммент дээр им сар шиг гэрэл дээр гэж дэрогод сар гой гэрэлтэй сар тийм сарны мессеж биш эсвэл сарны эмоц дарах юм бол танаа дэмжиж яана гэсэн үг ба мөн одоо таны энэ 7 оныг тийм зөгнөд танаада сар гэсэн мессеж дарах юм бол би нэгдүгээр картыг сонгосон хүн юм байна гэд шууд ойлгоно Гэтэ яг заавал тэнд дараа гэж юм биш зөвхөн хүсэлтэй хүмүүс байх юм бол тэнд альмаар нь дараараа гэж хэсэ. За ингээд намайг дэмждэг миний бичлэгүүдийг үздэг бүх хүмүүстээ маш их баярлалаа. Ингээд дараагийн одоо
7 хоногийн ажил амжилт нь амжилт нь аз жаргал амжилт бүтээлийн дэдийг хөсөөрөж байна. За ингээд баяртай. Дараагийн бичлэг хүртэл баяртай. За ингээд хоёрт картыг сонгосон хүний мэргэ эхлэе. 6 сарын 5-наас 6 сарын 11 хүртэл ямар хэд 7 хоног авах яа гэсэн юм ярих хийж байгаа. За ингээ ерөнхий байдал эдгээр картууд 7 хоног нэг нэгээр нь карт татсан байна. Тэ мессеж карт. За ингээд ерөнхий байдал за нэг зэйтон 5 сарын 4 бишээ 5-наас 11-ний хооронд ер нь ямар хэд 7 хоног болох вэ гэсэн чинь энэ нөгөө 70 дотор нөгөө хуучны цайз ингээ 70 дотор ингээ бүр ингээ орцсон юм тий. Тийм намгүй тиймэрхүү карт ахгүй. Тэгэхээр зэрэг энэ 7 хоног болохоор зэрэг ер нь нилээ бие даасан гэж хэлэх үү тусгаар одоо ганцаараа байх ч юм уу нэг тийм ганцаар бие даасан за жоохон онцгоогөр их юм зожгирох ч арай бишахалтай тий. Нэг тиймэрхүү 7 хоног болж магадгүй гэсэн юм карт байна. Тий. Лэн ганцаараа чимээгүй орчинд байх гэсэн. Тий. Тэгээ уйдгар гонёгч арай уу байхаа. Тий ганцаараа байх тий. Тий. За ямар ч иймэрхүү хандлагатай 7 хоног болчих магадгүй гэсэн юм утгаар гарч байгаа гэж бодож байна. За тэгээ 2 дугаар хин карт нь болохоор зэрэг энэ карт энэ 7 хоног ерөнхийдөө ямар хуу 7 хоног болох вэ гэхээр зэрэг нэг хоёр эрэгтэй эмэгтэй ч юм шиг зүрхний энд нилээ. Энэ эмэгтэй нь жоохон тээшгээ ятсан тий. А зүрх сэтгэлийн шарах ч юм уу. За таах. Юу хэлмээр юм дээ. Тийм. Пьета. Ер нь бол энэ 7 хоногт та зоочлоор жоохон удчлаа. Энийг хараа яг өөрөө яг мэдээд байгаа үг олгож хэлэх гэсэн чинь нэг жоохон хэцүү карт гарсан байна. Нэг үгээр хэлэх юм бол та хин гэдгээ мэдэх одоо тийм 7 хоног болж магадгүй жадж байна. Одоо зүрх сэтгэлийн шарах юм бол одоо тэрийгэ жоохон илашруулах ер нь юу гомцсон байх юм тэр хүнийг одоо гомдлоо тайлах өршөөх тийм зүрх сэтгэлийн хуучин зүрх юу гэдэг юм дэ сэтгэлийн шарахаа те ингээд юу гэдэг юм жоохон илашруулах ч юм уу ер нь өөрийгөө олох тийм тэгснээр одоо таны бодол хөсч чинь биелэх тийм 7 хоног болж магадгүй гэж бодож байна. Тийм. Та хин гэдгээ ер нь яах ёстой гэдгээ нэлээд мэдэх тий. Жохон гомдол, тэмэрхүү одоо өөр хэлэн байсан бол тэрийгээ тий. Одоо зөөр гаргах тий. Орхих гэдэг ч юм ямар нэгэн зүйлийг. Тэмэрхүү 7 хоног болж магадгүй. Заавчлаар жохон үгээр тайлж хэлэхэд хэцүү карт гарсан байна. За тэгээ энэ хоёр картыг харах юм бол За энэ картаас эхлэе. Тийм энэ 7 хоногт ер нь ал жоохон хүнд байна. Айгу хүнд хөшгөр ингээд өөрийгөө хаацсан байсан байхгүй юу? Тийм ер нь ал хүнд бодол ямар нэгэн шаналал ч юм уу тийм. Та цаана айгу сайхан зүйл хүсэж байгаа мөртлөө тийм одоо бодод хүсэж байгаа тийм цаана тийм. Айгу сайхан зүйл хүсэж байгаа мөртлөө наа над сэтгэл зүй чинь нилэн хүнд байх тий энэ хоёрын одоо зөрөлдөн гэдэг ч юм уу тий тэр зүйлээ ал яах юм бэ төгшгөө нээх одоо нээж өөрийгөө олох тийм 7 хоног болж магадгүй бодож байна. Танд ямар нэгэн сэтгэлийн шарах ямар нэгэн хэцүү зүйл одоо хүнд мэдрэмж байсан бол одоо тэрийгэ сөхөөд тий яг өөрийнхөө үнэн одоо хүсэл бодлоо нээх гэдэг ч юм уу тий тэр хүнд байдлаас гарч эхлэх ингээд яг өсөгцөн маад те энэ хөшгөө энэ хөшөг байхгүй юу тийм ер нь гээд өөрөө өөрийгөө нээж олох одоо тэрний чинь эхлэл болсон тийм 7 хоног байх болов уу гэж бодож байна.
Тэгэд энэ картон дээр ч гэсэн арсан тий. Одоо нилээн хохрогчийн дүр зурагтай карта аз тий. Уул нь та энэ та ийм төвх чадалтай айгуул нь уул нэг боломж юм баггүй. Та энэ орыг өргөөд энэ уянаас ингээд салаад тий өргөө уйдсан тий. Энэ салаад ингэх бол тий бүрэн боломжтой. Гэтэл та ингээд болохгүй энэ би хүч чадлагууд гэхдээ үндэ ал та үнэхээр цаан ч бүр ингэж юу асгарч байгаа зүтэй хүрхрээд ингэж асгарч үнэхээр танд бол зөндөө хүч чадал одоо их ундрах цаан ч байгаа гэтэл та тэрийгөө олж харахгүй ингээд юм том болсон хүн байж тээ ингээд чадахгүй мэдхгүй тийм одоо айгу хүнд бодолтой автаад байгаа юм байна л да. Ийм байсан зүйлээ та одоо өөрийгөө олох одоо өхсөл мөрөөдлийн хазуг явах эхлэх тийм долоо нэг болно гэсэн ингэж тайлж болох юм байна. Тий. Одоо хүнд бодол шаналлаа жоохон сөхөөдтэй арай өөрөөр харах ч юм уу тий. Өөрөө өөрийгөө олох тийм долоо хоногийн эхлэл болж магадгүй гэсэн юм карт байна. За ингэ тавьчихээн. За нэг нэгээр нь харъя гэж чадж जैन. За нэгдцээ. За иймэрхүү картууд гарсан байна ерөнхийдөө. За 6 сарын 5 буюу нэгд өдөр. За ямархуу өдөр болох вэ гэх юм бол тийм энэ ингээд өөр арга сам хайж байгаа тий. Жохон ингээд ухаан сэсэлгэл ингээд болчих юм шиг картахгүй. Гэтэл энэ карт маань буруу арга санаа гэдэг чинь та тэнийс өдөр бол жохон яхаа мэдгүй тодорхойг өнгөрөөж тий аа магадгүй гэсэн юм. Ийм карт энэ яхаа мэдгүй жоон тодорхойг өнгөрөөх тий юмд яарах тиймэрхүү өдөр болчих юм. Одоо тийм болохоор энэс сэргийлэхин тулд одоо танд зөвлөгөө гэх юм бол ташаал өөр арга барилаар тий одоо хийж байгаа зүйл ямар нэг юмд хандах тий уртлын алдаанаас суралцах тий өнөр урдны юм юм дээр алдсан ч одоо ингэж болохгүй мөн өнөөдөр ингэж хийе гэдэг ч юм уу эсвэл шал урд нь хийжсэн арга барилаас бүр тий шал өөр арга барилаар юмд хандах юм бол тий ингээд яахаа мэдгүй тодорхойгоо өнгөрөх гэхгүй та энэ өдрийг ингээд тий урд өнтэй төнгөрөөж магадгүй шүү. Тийм зөвлөгөө байна. За нэг өдөр. За хоёр өдөр. Хоёр өдөр болохоор зэрэг бас нөгөө айгу амжилтанд хүрсэн тэгээ өвшөө цаашаа яах вэ гэдэг юм гардахгүй. Тэр карт маань ингэж бураарнаа гэдэг чинь өөрийнхөө олсон амжилт ямар нэгэн олсон зүйлээ жоохон алдах гээд байгаа ч юм шиг тий одоо төлгөө мөлгөө чинь ингээд тасархаад байгаа ч юм шиг иймэрхүү өдөр болчмадгүй. Инээс тийм энэс сэргийлэхин тулд танд зөвлөгөө энэ өдөр зөвлөгөө гэх юм бол тийм ер нь жоохон бардам зангаа гээх одоо юмд жоохон тийм бардам ханддгаа болно гэдэг ч юм уу нэмэрхүү зөвлөгөө гэдэг л энэ. За тийм шалаа гэхэд одоо таны одоо харьцаж байгаа цаа таллын хүн ч юм уу одоо нөхцөл байдал ч юм уу одоо цаад хүнийхээ байдлыг мэдэх шалгах за энэ хүнтэй чи харьцуул эн чи одоо тий цаад хүнийхээ л ерөнхий байдлыг айгүй сайн шалгаж мэдсэн байх ёстой шүү. Тэгээ юмд айгүй тий бэлтгэлтэй харагсан байна. Хоёр дахь өдөр тий ингүүл тэгнэ ийм юм болох юм бол ингэн тийм юм болох юм бол тэгнэ гэдэг чим аа бэ. Тий баранттай юм тандах гэх мэтлэн. Аа эдэхгүй байх юм бол та жоохон нэг ямар нэгэн зүйл алдах гэж юм шиг нэг иймэрхүү төлгөөч зөвсөх гэж юм шиг иймэрхүү болч магадгүй тийм болохоор зэрэг тийм зөвлөгөө олон юм байна. Бэлтгэлтэй гараа. Ингүүл тэгэн тэгүүл тэгнэ гэсэн. За ингээд дахин уршаад явах уу. За гурт өдөр. Гурт өдөр ямархуу өдөр болох вэ гэх юм бол гой өдөр байна. Гурт өдөр болохоор зэрэг ер нь ал сэтгэл хөдлөлтөд автагдахгүй та тайван одоо тэгээ альва зүйлийг амар тийм одоо юу одоо тарих толгоор нилэн тунгаа шүүж бодсон айгу тийм нэг үгээр хэлэх юм бол ухаалаг өдөр байх нэ. Ухаалаг өдөр. Тэг ер нь ал бодтер юм сүзэгдлийг харах одоо тий. Ер нь ал юм 50-50 тий. 50-50-аар хандах гэдэг ч юм уу. Тэг ер нь энэ өдөр та юу хийн түүнийг ол хүртэх одоо тийм өдөр гинэ. Ямар ч байсан яан зэрэг сэтгэл хөдлөлтөд автагдахгүй маш тайван ухаалаг
байх. Тийм өдөр юм байна. За тэгчээд 3 дахь 4 дахь өдөр. 4 дахь өдөр болохоор зэрэг хаан гарсан байна. Маш одоо өгөөмөр сэтгэлтэй хаан. 4 дахь өдөр гарсан гэдэг чинь та нэлээд 50 байх өдөр. Тийм 50 байхаас өдөр мөн бусдад бүр айгүй тийм сэтгэл гаргаж чадхаар тийм өдөр. За тийм биш байлаа гэхэд иймэрхүү одоо бусдаас та айгүй том тосломж авч чадах өдөр гэж магадгүй. Бус одоо таны дараг одоо дээд удирдлага ч юм уу. Скол ямар нэгэн тийм айгүй тийм одоо боломжтой тийм хүн одоо танд айгүй томор одоо туслаж магадгүй. Эсвэл та бусдад өөрөө айгүй туслах тийм сэтгэлтэй одоо юма бусдад илүүчлэх тийм айгүй боломжтой өдөр гэсэн байна. За тэгээд 5 дахь өдөр уул нь ингээд бүх юм сэргэн гэсэн карт нь буруу харцсан байхгүй. Тэгэхдээ яг онцгүйгээд юу ячихгүй. Энд дэр нөө зөвлгөөг даах юм бол гай хөнгөрөж болно. Тэр өдөр жоохон ирж байгаа боломжийг алдах гэж яаж магадгүй. Скол нэг зориг хүрэхгүй ч юм уу. Жоохон төрөлдөж яахаа мэдгүй төрөлдөж явж байгаад одоо төрөлдөж байх явцад одоо айгаа болом шанс өнгөрөх хэмжлэг иймэрхүү юм дээр гардаг байхгүй. Тэгэхээр энэ дэр зөвлгөө таяавал энэ өдрийг айгаа зөөр өнгөрөх гэх юм бол цаг хугацааг дэмий өнгөрөхгүй байх одоо 5 дахь өдөр. Цаг хугацааг дэмий өнгөрөхгүй байх мөн. Үнэхээр тэр зүйл одоо хийх гэж байгаа ч юм уу, эсвэл хүн ч юм уу, зүйл ч юм уу одоо танд явж чухлуу гэдэг аюу сайн бодох хэрэгтэй байна. Үнэхээр энэ миний одоо 5 дахь өдөр хийх гэдэг зүйл ч юм уу, одоо тэр хүн ч юм уу танд үнэхээр чухлуу гэдгийг сайн бодох. Тэр нь өнгөрснөөс жоохон сургамж авбал аюу зүгээр ах. Өнгөрсөн нэрээ тэгжээс ингэж шээ. Ингээс шүү дээ тэгтлэх. Тэгэхээр зэрэг өнөөдөр ингэж болохгүй маа, тэгж болохгүй маа гэдэг ч юм уу. Тийм. Өнгөрсөн тийм боломж алдсан чи одоо энэ удаа энэ өнөөдөр энэ боломж алдахгүй хэрэгтэй байна гэдэг ч юм. Ер нь бол цаг хугацааг жоон дэми төрөлж өнгөрөхгүй байх тал дээр сайн бодолцороо тийм 5 дахь өдөр. За ахса өдөр. Ахса өдөр гэсэн чинь хүн ингэ цааш явцсан маа тийм юмнууд архиод. Ингээд шатаар ингээд дээшээ өгсөх. Тэгэхээр ахса өдөр ямар хөө өдөр болох вэ гэхэл ер нь бол дуусгах хэрэгтэй юм байна гэдгийг та ойлгоод одоо ямар нэгэн зүйлийг за ингээд энэ хүртэл явсан байна одоо ингээд дуусгах хэрэгтэй байна гэж бодоод ямар нэгэн зүйлийг дуусгаад зүгэл ямар нэгэн зүйлийг орхиод та дараагийн аяндаа гарах, дараагийн шатандаа гарах юм өдөр гэнэ. Тий. Тэгэхээр зэрэг өнгөрснөө хаяад шин чиглэл, шин зам мөрөх өдөр ин байна ямарсан өнгөрсөн цаас энийг ингээ болоод одоо цаашдах юм бодъё гэдэг ч юм те иймэрхүү өдөр болох магадлал өндрөө гэсэн байна. За тэгээ бүтэн сайдэр тэг гоё өдөр энэ бүтэн сайдэр. Ах сайдэр нь ингэсэн болохоор зэрэг та бүтэн сайдэр шин замд гарах, шин юм эхлэх тийм өдөр олж магадгүй. А мөн одоо таны одоо хүлээж яасан, өгсөж исэн зүйл чи ирэх, бүтэх таны одоо хүлээж исэн хүн ч юм уу ямар нэгэн зүйлс ирэх ажиг сурах те ирэх мүү ямар нэгэн зүйл одоо бүтэх тий шин замд гар ахсаа өдөр ингэсэн болохоор шин юм эхлэх юм болоо юм шүү өдөр болчих магадгүй. За ингээд бүх 7 өдрийнх бүгдийг тайлбарсан гэж бодож байна. Ингээд мессеж картанд оръё. За энэ 7 өдөрт танд дэлгэх одоо таны харсан таасан тэнгэр буюу одоо газар усан эздэс эмми мессеж авсан байна. За нэгэд үзье. Заан. Заан гэдэг. Агва гэдэг юм байгу заан гэдэг аюугай карт гарсан байна. За энэ картны юу нүш цараа. Англиэл мэддэг хүмүүс нь. За тэгвэл энэ 7 өдөр танд дарсан дасны тэнгэр буюу газар усны эзэд мэн юу хэлж гинэ гэхлээр зэрэг ингэнэ хайр бөгөөд ямар нэг юмд одоо сэтгэл гаргах те хайр бол таны хүч чадал юм а гинэ ямар нэг юм тайраар хандах те энэ бол таны хүч чадал юм а одоо та амьдралдаа манлайлал хошуучлах одоо имийг одоо хошуучлах гэж байдаг те тэр бол таны амьдралын зам мөр мөнгө нэ та яг одоо
хүний өмнө ч юм уу бусдыг манлайлах ч юм уу хошуучлах ч энэ чанар бол таны амьдралын чинь зам мөр юм а гинэд тэгчээд одоо тантаа уул заавчлаар бичлэгийг хасарчлаа. Тэгээд одоо уулцсан хүн болгонда та бол одоо зөв чиг баримжааг нь өгч чаднаа. Тэгээд тийм болохоор одоо та манлайлал тий айгуу чухал шүү таны амьдрал гэсэн мэн. Хамуу ямар ч асуудлыг та даван туулж чаднаа. Та зөв чиг хандлагатаа л тийм байх юм бол аяндаа одоо тий амжилтанд хүрэх шүү гэсэн ийм мессеж танд илгээсэн байна. Та энэ дотроос тий өөрт тий таалагдсан юу аваараа мессеж. За энэ 7 өдрийн мессеж. Тэгвэл одоо таны сонгосон картнаас бас мессеж авчих гэж байна. Таймер карт сонгосон байхлаа зэрэг хээр юу? Тэ нэстэл оо гэдэг ийм карта сонгосон байна. Чигаварыг одоо төри ирээр юу шал өөр одоо бүр шал өөр арга барилаар тэ одоо хийгээд үзээрэй. Ажлаад үзээрэй гэсэн ийм картыг та сонгосон байна. За энэ картны мессеж гэх юм бол өөр арга барилаар хийгээд үзэх, оролдоод үзэх тий. Үзэх одоо таны одоогийн байдал болохоор зэрэг юу гэмдээ ямар нэгэн асуудлаа тайлж чадахгүй байгаа ч юм шиг жоохон шаналчиж маамагдгүй юм байна. А тэгэхээр зэрэг яг тэрэн дээрээ та одоо хэрэглэж байгаа арга барилаа болоод бүр шал өөр эсрэгээр нь хийгээд үзээрэй. Тийм. Одоо яг юу фокуслж байгаа зүйлээ болоод нэг юм дээр та тий одоо фокус тусгаж байгаа л одоо тэрийгэ болонгуудаа тхиим бол одоо шал өөр тхиим бол одоо өөр арга гар асуудлаа тайлах тийм бүрэн боломжтой шүү гэсэн мэн. Та одоо яг асуудлаа тайлж чадахгүй, гарцаа олж чадахгүй байгаа бол та бүр тэрийгэ болдог ч юм уу, эсвэл бүр шал эсрэгээр нь хийгээд үзэр, шал өөр арга барил ч юм уу эсрэгээр нь хийгээд үзэр. А тэгэх юм бол тийм та асуудлынхаа тийм гарцыг бол олно шүү гэсэн ийм мессеж тийм карт байна. Та энийг сонгосон байна. Амар ч асан хэрэгтэй мессеж юм бол та хүлээж аваарай гэж бодож байна. За ингээд бүх картуудаа тайлбарласан багчаж байна. Энэ 7 хоног иймэрхүү одоо тусгаар ганцаараа байх, өөрийгөө олох, тий асуудлаа тайлах, тий хүнд одоо асуудал шаналт байсан бол тэрнээс гараад шинэ зам мөрөө хөөж эхлэх тийм гоё 7 хоног тий болох юм байна гэж ойлголоо. За За ингэж хэрэг юм одоо энэ мэрэг мэн таалагдсан бол лайк тавьхаа бити мартаараа. А мөн таалагдаад та одоо намайг дэмжих хүсэлтэй хэм бол коммент дотор эмож дарах юм бол зааны эмож дарах юм бол энэ хоёр дахь картыг сонгосон хүн байна гэж бол мэдэх болноо. Тийм та надаа эмож дарж гэх юм бол та намайг дэмжиж байна гэсэн үг. Тийм. Гэхдээ дарахгүй ч гэсэн бол зүгээр л одоо коммент бичихстэй хүмүүс айх юм бол дайлмаар нь тийм дараараа гэж аа шүү заавал дарах хэрэгтэй биш. Тийм. Харин үнэхээр таалагдсан бол лайк тавьхав гэдэг мартаараа. За ингээд намайг үсэг дэмждэг бүх хүмүүстээ маш их баярлалаа. За ингээд хамгийн сүүлийн энэ 3 дугаар карт энэ улаан картыг сонгосон үний мэргэ эхлэе 6 дугаар сарын 5-наас 6 дугаар сарын 11 хүртэл одоо таны дараагийн 7 өдөр ямар хугацаа гарах вэ гэсэн юм ирэх гэж байгаа. За энэ хэдэн картаар ерөнхий байдал тэгээд 7 өдөр бүр тий одоо нэг нэг хоногоор нэг нэг карт та тэгээд мессеж карт тийм татсан байна. За ингээд нэгэд үзье. Дон таны дараагийн 7 өдөр ямар хугацаа болох вэ? Мэрэж гинэ хурим гэж тамир гоё нийлэх тий. За ямар ч хэсэн энэ могоо эмхтэй гарсан байна гэдэг чинь энэ хин гур ингээд нийлүүлэт хараад үзэх юм бол таны одоо хүн орондоо харилцаан дээр ч юм уу хайр дурлал дээр ч юм уу скол хайр дурлал хамаагүй гэсэн хүмүүс болохоор зэрэг хүн орондоо харилцаан дээр ч юм уу ямар нэгэн саад дотор эмхтэй үнтэй холбоотой эмхтэй гэдэг карт гарсан болохоор зэрэг энэ дээр тэг могоо гарсан
хортой алим багт тийм. Тэгэхээр ямар нэгэн оо хортой зүйл гэдэг ч юм ямар нэгэн сад татгаар таны оо харилцаанд байсан оо эмгтэй ч хоорондын хатаж дээ гэдэг ч юм уу тийм. За иймэрхүү зүйл таны хайр сэтгэл ч юм уу ер нь хүн хоорондын харилцаан дээр байсан бол тийм энэ 7 хоногт юу ер нь ал тэр харилцаа чинь юу гэдэмтэй бибиний ойлгоно энэ харилцаа чинь сайжрна гэсэн үг бибиний ойлгоно тийм ойлголцсон нийлэн тийм уулзраа олно гэсэн ийм карт энэ жоохон юм хэцүү харилцаанд ямар нэгэн токсик гэдэг л юм иймэрхүү харилцаа хүмүүсээр харилцаж хайр сэтгэл дээр иймэрхүү зүйл тийм эмгтэнөөс болсон ч юм уу тийм иймэрхүү зүйл байсан бол тэр харилцаа чинь тэгээ энэ 7 хоногт бол онцгой байсан зүйл чи ингээд тэгдэв. Ингээд бибиний ойлголцсон юу ер нь хасууд одоо нийлнэ гэдэг ч юм уу. Скол хүн хоорон тайлцсан дээр үзэж байгаа юм болох юм бол та нэг хүнтэй ойлголцохгүй бол тэр хүнтэй нэлээ тийм бүрэн дүр ойлголцсон. Тий энэ ээ лос хавддагуд ингээд бүгд ингээд тайрцсан юм аа тий. Бүгд одоо таны талд байгаа юм шиг тий. Ямар ч юм иймэрхүү зүйл болох 7 хоног гэж бодож байна. Хэцүү хортой байсан харилцаа бол шал өөр зүйлээр яах нь шүү дээ. Хувирах юм 7 хоног юм байна. Нийлэн ойлголцсон онцгой зүйлүүд аван тул чадна гэсэн юм их карт юм шиг байна. За тэгээ энэ 7 хоногт тийм бас яг ер нь аягүй төстэй зүйл хэлж байгаа гэж шал 2 уур карт аваад зэн баран төсний юм. Ийм зүйлээс ийм рүү шилжүүл гэж байгаа юм шиг тий. Тий, ямар ч ясаа анда таныг зовоож ясан айдас, шанал тий. Та ингээл өөрөө л ингээл энэ л болохгүй байх ингээл одоо тий. Ийм зовлон шаналтай байсан бол цаана аягүй гой ордон юу надаа тийм зүйл. Та дэмий юм дээр шаналаад одоо дэмий юм дээр юу яад байна аа. Эсвэл ийм байсан хэцүү байдал чи ер нь шууд энэ 7 хоногт бол солигдноо гэсэн иймэрхүү утгыг илэрхийлж магадгүй байх гэж бодож байна. Тийм. Ямар нэгэн шаналал зовлт айдас байсан бол үнийг одоо даван тулах танд бол хүч байна гэдэг юм карт байхгүй. Тэгчээд энэ карт нь болохоор зэрэг та өөрийн үн цэнэ одоо мэдэрнэ, та өөрийн хандлага үг үлдлээ одоо хинаад одоо тэ анзаарч тийм үтснээр одоо танд яг хэрэгтэй зүйлээ олж авах тийм хайр ажил тийм бүхэл зүйл дээр яг танд зохисон одоо таны хүсэжсэнд яг танд одоо таарах тэр байдалд орно гэсэн юм карт байна. Тэгэхээр зэрэг ямар нэгэн харилцаанд саад татгаар шаналл айдас ч юм уу тийм байсан бол энэ 7 хоногт та одоо хувиргаж чадах нь өөрчлөн өөрчлөгдөн зүйлс ийм байж аа ийм болох юм байна л да тий. Тэтгээс айлах нь зүг баг. Та өөрийн хандлага үг үлдэл тий тэр махи хинаад ингэснээр бол тий та танд яг хэрэгтэй зүйлээ олно. Тий танд яг одоо тохирох зүйл чинь энэ 7 хоногт ирнэ гэсэн. Нарны тав ингээд ясмас тий тохирох зүйл чинь танд ирнэ. Энэ зүйлсээс ингэж хувирна гэсэн. Ийм 7 хоног болох нь. За тэгчээд 7 хоног ерөнхий байдал нь иймэрхүү. Онцгойгоос гоё лу хараас тий цагаан лу дятаж тгнөөс хайр эндрэл рүү гэдэг ч юм уу. Иймэрхүү 7 хоног болох юм байна. За ингээд 7 хоног орно. Тацмаа за нэгдцээ итэн. За нэгд өдөр. За одоо иймэрхүү картад гарсан байна. За нэгд өдөр ямар хуу өдөр болох вэ гэх юм бол нэгд өдөр та хин нэгэнд агуу тусалах, хин нэгнийг хайрлах, өсгөх тийм тэгснээр одоо та тэр өдөр өөрийнхөө одоо жинхэнэ хүчийг мэдэрнэ гэдэг ч юм уу тийм. Хүн ер нь хүнд юм зааж, хүнд юу гэдэг юм те юм өгөхөөр зэрэг өөрийнхөө үнцнийг мэддэг. Өө би ч агуу хэрэгтэй юм шүү гэдэг ч юм те. Иймэрхүү зүйлийг тийм мэдрэх өдөр болж магадгүй а мөн татаа тийм мөн бол зорьсон зүйл чинь хүсэж байгаа зүйл чинь айгүй барьцтай болох тий хүссэн юм чинь юм хэлбэртэй болоод ирэх гэдэг ч юм уу эсвэл ямар нэгэн
танд аягүй тусалх хүн гарч ирж магадгүй. Эмэгтэй аягүй. Тэг. Эдийн засгийн чадалтай гэдэг ч юм те тиймэрхүү эмэгтэй тусалж магадгүй. А гэтээ эсвэл та ямар нэгэн хүнд маш их тосоолох, хайрлах хүсгөх тэр хүний тэгснэ та өөрийнхөө хүч чадлыг мэдрэх юмрх өдр олж магадгүй. Тийм бас ямар нэгэн зүйл барьцгүйсэн зүйлийн барьцтай тий хэлбэртэй болоод эхлэгч өдр яж магадгүй. За олон хүн үзчихээ болохоор олон хэлбэрээр тайлж байгаа шүү. За. За тэгчээд дараагийн 20 тодор. 20 тодор нар нар гэдэг карт маань буруу арга гарцсан гэдэг чинь. За яг нарх гэдэг карт бол зөв чарсан буруу чарсан бол нэх бол муу карт. Юу айгу мэдээж инглэр гоё карт те. Тэг буруу арсан ч гэсэн бас тэмчих муу бол биш. Гэхдээ жоохон ирч хүч суларч магадгүй. Хоёрт удаа ирч хүч сулрах хийх хүсэл нэг л төрөхгүй байх гэдэг ч юм уу те. Ямархуу өдөр болчих магадгүй учраас та юун дээр зөвлөгөө гэх юм бол та дэмий зөвлөлт хүчээ барахгүй хэрэгтэй. Хоёр өдөр тэнд дэмий зөвлөлт хийж одоо ирч хүчээ тийм барахгүй байх. Аа мөн эрүүл амьдралын хэв шинжийг хадгалахын хэрэгцээ ахи зүгээр ах эрт ундах эрт босох одоо зөв болох гэдэг ч юм уу тий. Тий. Хоёр өдөр энэ зөвлөлт дээр нэлээ тий анхаарал гайгүй хаа гэж бодож байна. За гурав өдөр бас хувь сайн нэг карт мань ингээ буруу гарсан байхгүй. Гурав өдөр бас тэгэхээр зэрэг гурт хотор бас тийм ихэд одоо бүх зүйл одоо таны эсрэг эргээд байгаа ч юм шиг тиймэрхүү зүйл мэдрэх тиймэрхүү өдөр олч магадгүй юм байна. Нийгмийнсэн ч л одоо таны эсрэг бүх юм ингээ тийм болоод байгаа ч юм шиг нэг тиймэрхүү тий сонио өдөр олч магадгүй. Тэгэхээр зэрэг энэс сэрэлхийн тулд зөвлөгөө юу вэ гэх юм бол та бусдын тусламжийг авах хэрэгтэй. Тийм өдөр тийм болохгүй бол заавал өөрөө хийх гэдэг ба хэрэггүй. А тийм өөрийгөө төлөөлүүлж одоо бусдаар юм аялах гэдэг ч юм уу сквал бусдын тусламжийг авах сквал бүр ингээд юм бүр амар томоор хөдлөхгүй байх гэх мэтчлэн юмрхөө зүйл дээр тийм анхаарал тийм гурт өдөр зүгээр хаа гэж бодож байна. За дөрөлт өдөр болсон ч үе яасан бэ? Энэ хогийн сонь нэг хаягдсан бамбруу шиг тоглоом шигтэй ингээд ингээд тасмас ороод аяа хөөтэн жаах шиг тийм дөрөлт өдөр болохоор зэрэг нэг жоохон хэцүү яах ч арга алга гэдэг нэг юмрхүү өдөр болчих шүү магадгүй. А тийм болохоор зэрэг энэ сэргийлэхин тулд зөвлөгөө юу вэ гэх юм бол та бас тэ яг энэ дээр шиг бусдын тусламжийг авах хэрэгтэй. Хэрэ тий хүнээс тусламж ирэх юм бол цаана гэрэлтэй байхгүй юм. Тийм зүйл яг үүд та туслах хүн цаашгүй гарч ирнэ. Ирнэ гэсэн юм бас утгатай гэдэг. Тэгэхээр зэрэг та ингээд өөрөө ганцаараа ингээд тий яах ч аргагүй юм байна яа гэм блэ гэж ингээд завжснаас одоо бусдаас тусламж би ингээсэн маа надаа ингээд өгөөч тэгээд өгөөч бусдаас тусламж аа ирэх юм бол одоо тэр чи айгу бүтний тий бүтэн шүү юм зөвлөгөө байна. Аа мөн тий хүн гарч ирэх магадлал одоо та туслах хүн гачрах магадлал өндөртэй тийм учраас тийм бусдаас тусламж хайгаараа тийм за иймэрхүү зөвлөгөө өгөх юм бол юм онцгүй өнгөрөхгүй байж чадна гэсэн үг. За ингээд дөрөв тодорт а тав тодор оо тав тодор хүн зайгүй том карт нэг гоё карт. Тийм тав тодор болохоор зэрэг ер нь ал айгу тийм даруухан бөгөөд ер нь одоо бүхнийг зохицуулж чадсан юм гоё өдөр болох юм байна. Олон зүйлийг та нэгтгэж зохицуулах одоо олон зүйлийг те нэг саунд юулах те нэгтгэж зохицуулах та өөрөө те зохицуулаад аж тийм чадах өдөр тийм бас амьдралдаа айгууш том одоо амьдралдаа айгуу тийм шин уур амьсгал оруулах тийм өдөр болж магадгүй. Тийм ер нь их гоё тийм нар гарсан те та өөрөө бүгдээр нь хийгээ зохицуулаад ингээд те амжилттай айгуу сайн өдөр бөгөөд амьдралд чинь шин уур амьсгал орж ирэх өдөр гэж магадгүй гэсэн мэн. За энэ болохоор зэрэг ахсаадр болохоор зэрэг ер нь бүх муу зүйл дуусаад үр цайх өдөр гинэ. Тийм тэгэхээр зэрэг ахсаадр болохоор зэрэг одоо бүхий л одоо муу зүйлсийг та муу сайн те янз бүрийн зүйлсийг та хүлээж аваад тийм айгу том зүйл ойлгох өдөр гинэ айгу. Аа би урд нь ингэж амьэрхэжсэн юм байна. Ах гадаа ойлглаа гэх тэгээ бүх юм
сайн муу бүх зүйлээ хөвөлж аваад одоо тэрнээсээ маш том зүйл ойлгоод одоо тэгснээр таны амьдралд өөр цайна. Одоо дараагийн одоо дараагийн алхам одоо дараагийн амьдрал чинь эхэлнэ гэдэг ч юм уу те ер нь онцгой байдал чинь ингээд дуусах өдөр юм байна. Тийм энэ өдөр маш том зүйл ойлгож дараа дараагийн амьдрал одоо өөр цайна тийм. Сайн сайхан зүйл эхлэх юм өдөр, муу зүйл дүүсэл сайн зүйл эхлэх юм өдөр гэсэн үг. Тийм баз энэ ингээд та ингээд бүх юмыг ойлгоод ингээд дуусаад тэгвэл цаан чи өөр цай чи. Муу зүйл дуусаад сайн зүйл эхлэх өдрөө. За бүтэн сайдар болсон ч юм. Эзэн хаан гэсэн юм карт гарсан мэ. За бүтэн сайдар бол та нэгэн тогтвортой өдөр. Тийм өөрөө өөртөө эзэн байх ер нь ингээд уцраа олцсон те ингээд суйраа олцсон аа ийм байх хэрэгтэй байна гэдэг ч юм уу те нэлийн доктортой те ер нь айгу тийм лидер хүн хүмүүс ч гэсэн таныг айгу хүлэн зөвшөөрнө гэдэг ч юм уу таны өвөнд орно гэдэг ч юм уу те нэлийн доктортой өөрөө өөртөө эзэн байх лидер байх тийм гоё өдөр байна тийм за ингээд бүх картыг хэлсэн баг за ингээд энэ за дараагийн 7 хоног те зөвлөгөө зөвлөгөө гэж яхаа мессеж одоо харсан даасан тэнгэр буюу одоо 7 савдгийн дээр мессеж за нэгэд үзье. Одоо аргал угалц гэсэн юм карт гоё карт гарсан байна. Тэгэхээр зэрэг энэ картаар танд харсан даасан тэнгэрүүд танд юу хэлүүлж байна гэхээр зэрэг та ямар ч асуудлыг одоо тэсэж гарах тийм үү тэгээ оюун санааны хүчтэй хүн шүү гэсэн байна. Тийм. Тийм та бол маш төвчээртэй байж юу гэмдээ. Тэг ер нь ал юу аргал уулц чи уулын хариуд гэж мацаж гарддаг тий. Тэгэхээр зэрэг та төвчээртэй байж төсвөр төвчээртэй байж чадсан болоо. Тэг уулын аргалд ал хүрч чаднаа. Хизээш битээ бууж өгөрөө гэсэн ийм карт байна. Англи төмс энийг уншиж зүгээр аа. Тийм. Танд бол аз таарна. Тийм. Та тэсэжл чадах юм бол тийм бол тоо уулын таргалд гарна шүү. Тийм битээ боож өгөрөө гэсэн. Одоо танд оюун санааны тийм тэсвэр хүч бол байгаа юм байна л та тийм. За харсан бас нэгдээс ийм гоё мессеж танд ирүүлсэн мэн хэрэгтэй мессеж ээ. Таавар гэж бодож байна. А тэгчээд таны одоо сонгосон картнаас мессеж авъя гэж бодлоо. Карио гэдэг карт гэдэг чинь галын луг нэ. Гэдэг картаа сонгосон байна. Тэгэхээр зэрэг Жанет. Ер нь ал дөрөлцөн одоо хүсэл мөрөөдлөө энэ тэргүүнд тавиарай гэсэн юм хөө карт таас сонгосон байна л да. За энэ картаас мессеж их юм бол та ойр тойрны хүмүүсээсээ одоо жоохон санаа зовоод хиймээр байгаа зүйлийг хийж чадахгүй байгаа бид юу гэдэг ойр тойрны хүмүүс ама юу гэж хэлэх бол иймэрхүү юм сэтэл иймэрхүү юм хийгээ явж ил хүмүүс одоо муу хэлэх бах та гэдэг ч юм ингээд санаа зовоод хийх гэсэн те одоо дотоод хүсэл тэмүүлээ дараад байгаа бол тийм тэг хэрэггүй ойр тойрны хүмүүсээс санаа зовох хэрэггүй та өөрийн одоо хүсэл тэмүүлэл тийм дөрөлдсөн тий одоо татарч ингмэрэн тэгмэрэн гэсэн тий дөрөлдсөн хүсэл тэмүүлэл байгаа бол тэрийгэ ойр тойрны хүмүүсээс санаа зовхгүй энэ тэргүүнд тавиад үзээрэй тэг юм бол байдал аянда ингээд айгуу гоё ингээд тохирм завслараа ёо бичлэг тасарчлаа. А тэ юм дээр авчлаа. Тэ ер нь ал өөрийнхөө хүсэл тэмүүлэл тэ дөрөлцөн хүсэлт одоо таны дотроос чи ингмээрэ тэгмээрэ гэсэн хүсэлт байгаа. Тэрийг ол энэ тэргүүнд тавиараа. А тэх юм бол аянда байдал айгу одоо айгу тохиромжтой болоод ирнэ хүмүүс таныг ойлгоод тэ. Ингээд ирнэ. Байдал аянда тэ тохиромжтой болоод ирнэ. Тэ өөрийн хүсэл тэмүүлэл битээ дараараа гэсэн. Тэ одоо хиймээр байгаа зүйлээч хамаагүй тэ өөр хүмүүсээс олж тэмпти дараараа гэсэн ийм мессеж энэ. За хэрэгтэй бол та ийм мессежийг тэ аваарай гэж бодож байна. За ингээд бүх картуудаа тайлбарсан баг гэж бодож байна. За ингээд өнөөдрийн мэрэг танд таалагдсан бол та надад лайк тарах бити мартаараа. За ингээд өнөөдөр өндөрлийн мэрэгээ. За хэрэг та наа оо миний эпилгүү танд таалагддаг бол та надад одоо
коммент бичих хүсэлтэй хүмүүс байх юм бол 3 дугаар картыг сонгосон хүн аргал юм уу, скол хонь ч юм уу, иймэрхүү аргал хонь гэсэн имаж байдсан болов. Тийм байдаг бах тий. Тийм. Иймэрхүү имаж байхгүй бол байхгүй бол аргал гэдэг бичиж олно. Тэгхэн бол би аа энэ 3 дугаар карт сонгосон хүн юм байна гэд мэд чин тэгээ та намайг хідэмжиж байгаа гэсэн үг. Тийм. За а гэхдээ заавал одоо юу дар гэж аа биш. Эмор дарах ёстой дар гэж аа биш шүү. Зүгээр л намайг одоо дэмж хүсэлтэй хүмүүс айхын бол тэнд дараараа тэнд дарахгүй ч яасан болно. За ингээд харин одоо таалагдсан бол лайк тарах хэвтэй мартаарай гэж хүсье. За ингээд өнөөдрийн бичлэгээ ингээд өндрлээ. Одоо таны дараагийн хэд 7 хоногт аз жаргал сайн сайн бүхнийг одоо хүсэн өрөөгөөд ингээд намайг дэмждэг үздэг бүх хүмүүстээ маш их баярлалаа. Ингээд дараагийн бичлэг хүртэл баяр тань.